Шинэ бичлэгтэй тавтай морил. Би өнөөдөр найзуудтайгаа ингээд нөгөө нэг усанд дүрдэг challenge туршиж үзэх гэж байна. Тэгээ надаас асуулт асуугаад би тэгээд усанд дүрнэ. За, бичлэг рүүгээ орцгооё. Би дөрөв усаа бэлтжлээ. Тэгээд за, одоо ингээ өөр өөртөө танилцуулъя. За, нэрээ танил. Өөрийгөө танилцуул. Намайг Урамжаргал гэдэг. <laughs> За, өөрийгөө танил. За, намайг Цэцгоо гэдэг. Энэ нэг хэдий хамгийн далжиган нь байна. <laughs> За, Намайг Бичмаа гэдэг. Аха, хамгийн даруухан нь. Манай найз болохоор аймар том биетэй болохоор юм том том бэлдсэн шүү. Байсан том. За. Хэн асуултаас эхлэх юм? Хэн асуух юм? За, асуу. За, Урамжаргалаас эхлэе. Урамжаргал асуултаас. Би хойно орчих. Би хойно орчих. За, Хамгийн хөөрхөн юм бэ? Хамгийн хөөрхөн нь. Ямар би яа. За, доошлцгоо. За, хамгийн хөөрхөн юм бэ? Миний үс. За. Ус Тэр. Сайн. За, Чи ямар муухай юм бэ? За, одоо За, тэгвэл хамгийн тийм сэргэлэн. Сэргэлэн. Аха. Сайн дүрээрээ бүгдийг. Яа, би альчаа. Манай том нэр аймар ингэж дүрсэн байхгүй юу? Ячаа тийм том. Чи ямар муухай юм бэ? Ямар муухай хүн бэ? За, энэ охин дүрэлсэн. Энэ Цэцэнгоо дүрүүлээгүй. Ее, би угаасаа тийм. За, одоо Урамжаргал асуулт асуу надад. Ямар асуулт асуулт? Йоо. За, хурлаач. Хамгийн Хамгийн галзуу юм бэ? Хамгийн ухаантай юм бэ? Аа, чи өөрөө тэгэхээр дүрээ. Дүрлээ тах юм аа. Өө, өөрөө тэгээ байгаад байгаа юм. За, одоо би хамгийн галзуу crazy. За. Тэнэг юм бэ? Галзуу бас. За. За, одоо чи асуу. За. За, жоохон муухай асуулт. Хүндэтгэж магадгүй шүү. За юу хүмүүсээ. За. Ингээ сайн бодоорой. За. За, тэгээд за юу. За. Өөрийгөө дүрлээ. Яасаар ганцаар альчуур яагаад байгаа юм бэ? Дараа нь За. За. Усын асга. За. За. Асуу. За, ээжээ. За, хамгийн ингээд тууштай гэрийн даалгавраа хийдэг. Үргэлж гэрийн даалгавраа хийж хэлдэг. За, Урамжаргал бол хаяа хийдэг үг мэдэж байгаа. Миний хорог мэжгүй. Тийм, угаасаа миний харж. Альчуура. Oh my god. Энэ надад альчуур өгөөгүй, би өөрөө авсан. За. За, дахиад одоо асуулт асуу. Би арчи өө. Энэ угаасаа байнга гэрийн даалгавар хийдэг. Бид хоёр хаяадаа хийдэггүй. Угаасаа ангийн дарга юм чинь. Чи ангийн дарга болохоос өмнө ч гэсэн байнга хийдэг. Тийм л. За. За, хэлээч. За. Урамжаргал. Хой. Хамгийн цэвэрчин юм бэ? Хой. Миний хажуу суугаад би өвдгийн зохиол. За, чи яа, ёстой мэдэхгүй байна. Ээж. Ёстой байхгүй. Гэрээсээ хамгийн цэвэрчин гэж өөрийгөө бод. Аа, бид хоёроос нэг. За, чи Урамжаргал юм болов уу? Oh my god. Үсээ зах юм аа. Үстэй хамт байгаа юм уу та нар нэрээ. Йоо ёо. Чи одоо над энэ надад үсээ. Энэ үсийг ороо. Энэ бодлоо албаар юм юу юу яа жижиг юу бэлдсэн бэ заяо. Чи усаад Үгүй, наадах харалтаа ингээ миний угаасаа ингээд юм байгаас би тэг сольчих. Би энэс л Манай бичлэгийг бид гурав ингээд тоглож эхлэхээс өмнө энэ Миний Монголын сүүг уусан. Миний Монголын сүү нь болохоор 3.2 туслагтай 1 литр ийм савлгаатай ийм хайрцагтай Монголдоо үйлдвэрлэсэн сүү байхгүй юу? Тэгээд энийг уусан. За. Тэгээд сүү бүү сүү авахаар бол энэ сүүг авч байгаарай. За, дахиад асуулт асуу. За, Мичкангаас эхэлнэ. Одоо ингээ голдоо тавьчих. Аа. Хэн нь хамгийн хичээлдээ муу вэ? Яа. Намайг түр. За, одоо Цэцэнгоо асуулт асууна. За, одоо би гэр За. За. Үгүй, зүгээр ямар ч хамаагүй. асуучих л даа. Би биендээ За тэгье. Тэгье тэгье. За за. Би тэгээ хичээлдээсээ хичээлдээ мууг юм л асууж байгаа. За. Яа, өөрийгөө асууж гэдэг юм. Бүх юм дөөд идэх. Хамгийн их зурагтай. Аа. Хамгийн их тийм зурагтай. Юу гэсэн үг юм? Фильтр ашигласан зурагтай. Би бүр өөрөө зураг дарддаг ч шүү дээ. Цэцэнгоо амар. Цэцэнгоо нууцан дээр баахан фильтртэй зураг. Ой, надад байхгүй гурав байгаа. Байлээ. Амар хоёрхан фильтртэй байсан. Энд гурав байсан. Өргөж харуул ямар ч зураг баг өөрийнхөө зургийг дардаггүй. Энэ хоёр би мичмагийн зургийг л амар сайн мэддэг юм. Мэ, мэ гой мэ. Авлаа. Үгүй тагчаа. Манай найзууд амар тийм crazy. Ялангуяа. Аха, энэ амар crazy. За crazy. За одоо би асууна. Уран жаргал. Хөө энэ бүр өөрийнхөө нүрийг дүрээр яв. Асууна. Үхээ юу чи мэ энийг ав. Үгүй. За уран жаргал. Яа. За. За одоо уран жаргал асуу. За гэлзэн. Энэ одоо яг юу юм бэ? Уран жаргал асуугаад тэгээд дуусгая. Хамгийн бүтээлч Хамгийн юм бэ? сүүлийн асуулт чи асуу. За хамгийн бүтээлч нь юм бэ гинэ. Бүтээлч. За би зураг мураг зурдаг. Тэгсэн чи баг өөрийгөө дүрхээр. Маа юм болов. Мэ. Гэхдээ ер нь баг сайн дээр нь намайг энэ. Муу Сайн дээр нь дундаж гэж. Би юу? Яхаараа. Тэгээд уран жаргал муу юм. Үгүй бид хоёр дунд. Энэ маш сайн. Энэ сайн. Би дунд. За одоо ингэж хамгийн Хамгийн муу нь сууж байна. За манайхан тийш одоо юм хэлэх гэж юм бэ. За. Одоо штэ ингээд одоо ингээд хамгийн сайнаараа их дүрвэлсэн болохоор мичтмаа заяа. Тэгээ одоо мичтмаагаас илүү асуулт асууна. Би ч оролцсон гэсэн энэ дүрвэлнэ. За. За тэгээ. За одоо хамгийн гэнэт ингээд одоо санал өгнө. Хэнийг гаргамаар байгаагаа тэгээд би биендээ санал өгнө. Гаргаад оронд нь би орно. Аха тийм. Өөрийгөө гаргаж. За одоо эхлээ надад Өөрийгөө гаргахгүй, надад өөрийгөө санал сонгохгүй. Надад санал өгт хоёр хэн. Санал За өгнө нэрээ. бодоо тийм. За бод. За. Чамайг сонгож болох юм уу? Болно. Өөрийгөө сонгохгүй бол болно. За. За даваа наваа их санал сонгосон гэдэг За саналаа юу вэ? Саналаа барай. За хэн яг санал асууя. Энэ. А за. Угаасаа би хамгийн За мичмаагаар манай ангийн нараа гарлаа. За за би За одоо орон би дээр гурван асуулт асуучих. За тэгэл дуусгая. За хамгийн за та нар өөрсдөө асуу өөрсдөө асуу. За ингээл ингээд 3 2 удаа. За би асууя. За Бид гурваас хамгийн гоё биетэй. Хаа мөнгөт. Би яаж та нар би мэдэх юм мэдэхгүй зүгээр мөнгөтэй яг гэж бод. Амар гастай амар гастай. Ой, альчуул байна уу? Ингээд Чи намайг за яа. бид нар ингээ өгтлээ дүрээ жижиг авахгүй чи усаа төлжөө жижиг нь аваач тэгвэл. За, за. Энэ чи амар том байгаа сте. За. Үгүй зүгээрээ. За За. за Энэ бүр За худлаар цэцэн За. Яг ийм хүн чанартай юм асуугаарай. За байж л гэж бодож байна. Яг цаатлахад хэнийг нь сонгох уу гэдэг тийм юм асуу. За. Яа яа. Чингийнх нуруунд дээр. Одоо ингээд Нөө. хамгийн Хөөе энэ холбоо байна уу? Өө чи хөрөөхгүй штэ. холбоо молбоо ерөө тулаа. Өө. Амаа альчуур аваад ир бэлтэж наашаа. Хоёр юу? За толгоонд автахгүй юм гинэ. Нэг юм болоодох юм. Хамгийн томыг ийд өгцөн. Хамгийн том нь алхаж байгаа том нь За Оо энэ альчуур мальчуур. Би яасан Би дараа нөгөө би дараа. За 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 за. За. Гэлзээрэй. За суу. Суугач тийм үү За байж. За одоо уран жаргал асуулт асуу. За тэг тэг. Мин ингээ асуу. Яа. Суугаа. За ой. Уран жаргал асуулт асуу. Бодоод л тань. Харин бодомоор байгаа. Хамгийн зэрэм. Чи мөн намайг түр. Энэ ингээ явуулдаг байхгүй юу? Хамгийн ачлалтай юм бэ. Ачлалтай. Чамайг л дүрнэ штэ. Чи яахгүй өөрөө өндөрлөх гээд байгаа юм. За. За ч угаасаа би багтахгүй. За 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 юм бас арчих уу? За одоо би асуу. За хамгийн мэдрэл муутай. ингээд нэг. Энэ бичлэгний маань 2 дугаар хэсэг нь part 2 дээр орно. Тэгээд 50 лайк хүрвэл part 2-ыг хийнэ шүү.